Хаста түрүүн төсөмжийн төд бүрэн томилогдсон автомашиныг мянган сорилтын сангын эрүүл мэндийн төслөөс гартуулсан байна. Ингэснээр асуулт гэмтлийн үед түрүүн шуурхай ажиллах боломж нэмэгдэж байгаа юм байна. Улаанбаатар хотод гарч байгаа нийт төслийн 16% зам тээврийн үйлс эзэлдэг байна. Тиймээс түрүүн төсөмжийн бүрэн томилогдсон өнхөө автомашин зам тээврийн үйлсээд хэрэглэгдэхэд зориулагдчихэ. Тус автомашины хамгийн фракцийн бүхэл төрлийн багаж хэрэгсэлтэй бөгөөд 7 нөхөлттэй гэдгээр онцлог юм а. Хүн тээврийн төс нөхөлтөн дотор олон янз бөгөөд шийдэл усан дашилтын хүнс түрүүн төсөмжийн зөвлөхөд ашиглах шийдэл орон хандлж болдог өвөрмөц шийдэлтэй Европ стандартар хэрэгжижээ. Ярта төсөмж гэдэг бол цаг алдахгүй үндэ очичих. Хойлоод чанартай төсөмж үүсгэж байгаа. Ялсаар хүний айн ашиг аврал нэгдүгээр, хоёрдугаар ямар нэгэн дахин тото хөдөлгөөний чадвар алдах энэ байдлаас сэргийлж, сэргийлэхэд ачаалалтай байдаг учраас ярта төсөмжийн чанар бол маш их хэрэгтэй. Одоо улаан баатар зорилго жил тооны хөрс авцаны одоо төрийн хурцтай өсөлтөө авцаны усад бусад одоо осхийн үүдтэй одоо очиж хурж үйлчлэх тийм хэмжээний томилогдсон одоо тэн бүл төсөлтөд үзүүлэх, амжуулах суурь төсөмжийг одоо хүртэх чанартай тэр үйл ажиллагаанд одоо 3 үйлчээр 24 цагаар тасралтгүй одоо улаан баатар зөвлөлдөд үйлчилнэ. Улаанбаатар хотод 35 төрөвн төслийн машин байдаг бөгөөд өдөрт дунджаар 506-гийн дуудлаганд явдаг юм байна. Энэ хотын төрөвн төслийн үйлчлэлд хаанаач хурдгүй гэж байна. Харин төрөвн төслийн анхны шатны үйлчлэгийг сүүлийн жилүүдэд эмнэлгийн байгууллагын гадна орхигдуулсан гэдэгтээ энэ шалтгааныхан санал нэгтж ирсэн юм а. Тиймээс цаашид төрөвн төслийн тал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй гэж эрүүл мэндийн сайд хэлсэн үгэндээ онцоллоо.